Дэлгэж барьсан хадааг шиг дээдлэн хайрлах нутгийн уулаа дэндүү их хайраар өсгөсөн дэлхийд ховорхон миний хангар ах минь ээ. Дэндүү их хайраар өсгөсөн дэлхийд ховорхон миний хангар ах минь ээ. Санаж хүлээсэн сэтгэл шиг сүслэн залбирдаг нутгийн уулаа сайхнаас сайхан амьдралд минь сургасан сэтгэлд ганцхан миний түшиг ах минь дээ. Сайхнаас сайхан амьдралд минь сургасан сэтгэлд ганцхан миний түшиг ах минь дээ. Аавын гэрийн хоймор шиг алсаас бараатай шүтээн уулаа алдаа оног наадаа таниулсан амьдралд хатуусан миний түшиг ах минь дээ. Алдаа оног наадаа таниулсан амьдралд хатуужсан миний түшиг ах минь дээ. Дэндүү их хайраар өсгөсөн дэлхийд ховорхон миний хангар ах минь дээ. Дэлхийд ховорхон миний түшиг ах минь дээ. Тэгч тэрвэх наснаас чамбай Христос Дэрсхэн хэдэн дүүгээс хэнээс ч хараа салгаагүй. Хүн болох амьдралын учрыг мэдрүүлж түүчээсэй. Хүндхэн ачааны хийгэл нуруундаа үүрээд зүтгэсэй. Аавыг минь дагаж ажилд нухлагдсан Алтай сүрлэг уулс шиг ханхар ах минь. Ээжийнхээ нэрлийг элгэндээ шингээсэй. Эгэлхэн цаантай гөлсгөн борох мэ.. Үлдэж гиндэх цагт минь үргэлж зөвлөж. Бидний Мандуусын 110 жил. Ардын хөлбөмбөгийн 109 Баяат эдийн засагч болоод Баянзүрийн Бямбажуу мөнхийн өсөх компани. Эрхэм номын ерөнхийлөгч Эрхэмсэгэндээ автобус энэ сайхан өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Өнөөдөр бид энэ сайхан өрөөнд хүн хүний хүмүүс сайхан бэж болж энэ сайхан үйл ажиллагааны эхэнд Монгол түмний маань сонсон дуртай, Монгол дуртай хүн дэлхийн улс нэгэн сайхан хүн байхаар үргэлжлэн удирдах байснаа. Өнөөдөр бид бас Монгол улсын Баяат элчин болдог. Зориулж ирсэн. Өнөөдөр бидний бахархал болон сууж байгаа Ганжуурын Жугай сууж байна. Улаан баярыг. За, энэ сайхан эрхмийн дэлхий гурван сайхан хүүхдийн ээж мөн одоо улсын эх орондоо ухамсарт амьдрал, мэдлэг чадвар бүх сэтгэлээ зориулж ажиллаж ирсэн эрхэмсэг сайхан алдартай Бямбажавын Хандсүрэн ойр суужээ. Улаан баярыг. За, мөн одоо хожууч генерал Тавхайн Баатар гэдэг эрхэм одоо энэ хамгийн шиг сууж байна. Улаан баярын агийн сайхан найз бидний эрхэм хүмүүс төлөөлж сууж байна. Хэ Ядарамжавгай, Чэ Жанцан, энэ Бямбацэрэн, энэ Чулуун гэсэн эрхмүүд тойрон ширээ хүндэтгэлийг хойно сууж байна. Энэ насны амьдралыг найзалж, нөхөрлөж, зүтгэж эх орныг өнөөдөр бидэнд авчирч өгсөн нуур дундаа бүгдээрээ халуун баяр хүргээн намайг түшүүлье. Дүүнер найз бүл хүмүүс Монгол улсын байр хуульч Ганжуурын Цэрмаагаар болохоос чинь болмоор байна. Мөн байна. За, та бүхэндээ баярлалаа. Талархан түшүүлье. Энэ ширээнд одоо Монгол улсын гавьяат барилгачин Ганжуурын Цэрмаа, гэ Цоол Лам, гэ Ламсүрэн, гэ Бамбол, гэ Цэцэгмаа, А Сүхбат, гэ Энхчимэг, гэ Нина, б Ариунаа, гэ Чулуунцэцэг, гэ Наранчимэг гэсэн бүлгүүдээ зочны ширээнд сууж байгаа байна. Та бүхэндээ оюутны өмнөөс, өргөдлийн өмнөөс бүх эрхэм номын хүмүүстээ бас талархан түшүүлж асууж сайн. Ширээ номер 3 дугаар 17 номерын ширээ. Санхүү эдийн засгийн техникумыг 1972 онд төгссөн хамт олон ангийнхан. За, энд сууж байна. За, та бүхэндээ энэ сайхан баяр өдрийн мэндийг өргөжүүлье. Монгол улсын гавьяат эдийн засагч Ганжуурын Бямбажавгай одоо санхүү эдийн техникумыг 1972 онд төгссөн. Улсын хурлын гишүүн болсон Монголын албан холбооны тэргүүн Ц Сүхбаатар тэргүүнтэй ширээний хамт олон энд сууж байна. Бид нар албан баяр хүргэе. За, техникумыг 1972 онд төгссөн Т Алтангэрэл, С Загдаа, Б Насанжаргал, С Долгорсүрэн, Г Горж Гүрхэн, Н Санилэг, Н Гантөмөр, Ж Жуума, Н Тэлжир, О Маамхүү, Д Нина гэсэн ийм одоо хамт олон байна. Ангийн дарга энэ Санилэг гэдэг одоо эрхэм бас өнөөдөр сууж байна. Та бүхэндээ энд хүрэлцэн ирсэн бүх хүмүүсийн нэрээс талархаж шүү. Ангийн хүмүүсээс одоо хүүхдүүдийн өнөөдөр Монгол улсын аюул эдийн засгийн эрхэм бүтээл зургийн эзэн болж та бүхэндээ баярлалаа овоолж бүгдээрээ ухасаарай. Одоо сайн сайн гэж байна шүү. Ширээнд бол бүл үеэлүүдийн төлөө эрхэм мөндөд зочид маань хүрэлцэн ирсэн байна. За, ингээд Х Нанжид, Ганс Ж Нарантоёо, Ж за Нарантоёо, Н Гантулан, О Цэнцүрэн, Т Янжин, О Цэндэ, Б Бадрал, Хансүрэн, Зардсүрэн, Ганбол, Болонсүрэн гэсэн эрхэм өнөөдрийн бүлэнд ирсэн байна. Баярлалаа. Сайн баярлалаа. За, ширээ номер 9, 9 номерын ширээнд мөн одоо бүл үеэлүүд хүрэлцэн ирсэн байна. Та бүхэндээ алдартай урлагийг хүлээн авч хүрэлцэн ирсэн баярлалаа. Өнөөдөр бол бид бүгдийн баяр хүмүүсийн маань энэ эрхэм ширээнд хүрэлцэн. Эрхмийг хүртэхгүй үзсэн та бүхэндээ маш баярлалаа. За бас үеийн мэндийг танилцуулъя. Тэгээ Бат-Эрдэнэ, Ганцэцэг, Алтангэрэл, Оюунцэцэг, Энхээ, Энхтайван, Алгаа, Золоо, Баасанжав, Батцэрэн, Баяр багна гэсэн эрхэм сууж байгаа байна. Бүгдээрээ сайхан баярлалаа. За бас та бүхэн Баруун аймгийн болит хэрэгсэлд ажиллаж байсан хамт олон 7 номер ижрээд сууж байгаа. 7 номер ижрээний хамт олондоо баярлалаа. За ингээд залуу залуунаас ухамсарт амьдрал, бүс мөрөл бүх зүйлээ эх орны хүчтэй төлөө зориулж ирсэн, хамтран зүтгэж байсан энэ цаг үеийг бидэнд авчирсан Монголыг бүтээсэн эрхэм та бүхэндээ маш их баярлалаа. Талархаж түгшүүлье. За ингээд Баруун аймгийн болит хэрэгсэлд ажиллаж байсан хамт олон танилцуулъя. Дарга байсан одоо тий Амшир байна. Энэ сууж байна. С Долцодмаа, И Ганбаатар, Г Сэрээжов, Д Цэвэлмаа, Г Нямжов, Ч Хайсан хүү гэсэн эрхмүүд энд сууж байна. Бүгдээрээ олон баярыг талархаж. Бас нэр бичдэг хүмүүс байвал намайг уучлаарай. Бүгдээрээ сайхан баяраарай. Талархаж. За 7 дугаарт Ширээ номер 8, 8 дугаар ширээ байна. Орон нутгийн төв захиргаа санхүү татварын байгууллагад хамт ажиллаж байсан хамт олон хүрэлцэн ирсэн байна. Та бүхэн талархаж түгшүүлье. Олон баяр хүргэе. Энэ сууж байгаа хамт олондоо бүгдэнд нь талархаж түгшүүлье. Үнэхээр та нар маань энэ нийгмийг бүтээж, энэ эх орон өдий зэрэгтэй хөгжихэд энэ цаг үеийн залуучууд хойшоо авч явахад өөрсдийн бүх зүйлээ зориулсан эрхэм ганиат хүмүүс юм шүү. Та бүхэн бас Эдийн засгийн хоёр эдийн засгийн нийгмээс, сүүлийн өмнөөс махан зүйлсийн нийгмээс талархаж түгшүүлье. За энэ удаагийн явуулан танилцуулъя. Тэгэхээр Энх Баяр Лугансүрэн, Ч Долцод, Н Ван Эрдэнэ, Ц Самбуудаш, Д Нямдорж, Д Батол, Б Сайнхүү, С Төмөрхүү, Н Дажмаа, Ш Туссан гэсэн эрхэм ширээн суужээ. Та сайхан баярлалаа. Баярлалаа. За төрийн аудитын байгууллагад хамтдаа ажиллаж байсан хамт олон залуучууд одоо төлөөлөл ирсэн байна. Та бүхэндээ олон баярлалаа. Төрийн аудитын байгууллагад хамтдаа ажиллаж байсан аудитын байгууллагын хамт олон сууж байгаа. Ингээд Цэрэндаш, Нямтай, Нямдорж, Нямбуу, Батбаяр, Эрдэнэчэв, Оюндэгэр, Оюунэг, Баццэг, Цэрэн баг, олон хандлага, мөнгө баяр гэсэн эрхмүүд төлөө байлгаа ирсэн. Тэгэхээр сайн байдлаараа Бүрэгтээ Нансны Бүрэгтээ Монгол Улсын Нансны Бүрэгтээ эрхмүүдээ энэ ширээний хамт олон байна. За ингээд ширээ сууж байгаа эрхмүүдийг бас танилцуулъя. Бүгдээрээ зочдтой мэдчилээрэй. Бямсүрэн Ц Цэцэгмаа, Ж Гамбат, Г Баатар, Б Баянманай, Бодгэрэл Эрдэнэсэн хамт, Намжид Эрдэнэ, Өргөнбаатар, Батбаяр гэсэн эрхмүүд хүндтэй баярлалаа иржээ. За. Нэг номерын ширээнд энэ эрхэм хүмүүсийн маань энэ засгийн амжилтыг зовлон бэрхшээл, аз жаргал, олон амжилт бүх зүйлдээ хамтдаа байж төхөөлөж ирсэн найзууд нь сууж байгаа бүгдээрээ найзууд нь халуун баярыг татшилгүй талархаж. Багийн эдийн засагч Осор гаруйн бөөхүү тэргүүтээ ширээ болон Монгол Улсын гоё эдийн засагч Осор гаруйн бөөхүү. Бөөхүү нь Осор гаруйн за жоохон алдаа байгаа ойлгоорой. Монгол Улсын гоё эдийн засагч Бөөхүүгийн Осор гаруй тэргүүтээ ширээн хамгаалан байна. Монгол Улсын гавьяат багш Ядамын Сэндэрмаа, Яруу найрагч Даваа самбуугийн Гомжоо, за Б Жамбулсүрэн Туяа, С Дорнодов Даваа Сувд Энх Туяа, Э Түмэн Жаргал, Д Ариун бол, Д Ариун дэлгэр гэсэн эрхэм сайхан найзууд нь өнөөдрийн энэхүү үйл ажиллагаанд хүндтэй урилга эзэн болж хүрэлцэн байна. Та бүхэндээ аз жаргалын талархал түгшүүлье. Сайхан баярлалаа. Ширээ номер 6 Таваанживын ган төмөр тэргүүтээ. Эрхэм мөртөө хүргэсэн юм жээ. Монгол улсын бидний баатар Хот Гаваажаны Гантөмөр, Монгол улсын гавьяат багш Сүрэнгийн Даваа, Монгол улсын гавьяач Начмын Чойжамц, Монгол улсын гавьяат багш Гамжавын Озваа, Монгол улсын гавьяат тамирчин Төмөржаагийн Цэрмаа. Ийм эрхэм мөнтэй хүмүүс сууж байна. За, бүгдээрээ сайхан баярлаарай. Нэг гурван удаа хүрэлцсэн хүмүүс өрсөлдөж. 10 агийн найзууд. Гүр нэгдүгээр ангиас найзалсан. Ангийн найзууд гайхалтай бүгдээрээ сайн гавьяат болсон. Үнэхээр энэ цаг үеийг бүтээхийн төлөө бүх зүйлээ зориулж ирсэн. Эрхэм хүндэд халамжаар баяр хүргье. Талархал шүү. Та бүхэндээ бидний мэнд хүргэе, талархал шүү дээ. Төвтэй хөдөлгөөний эзэн болж харилцан зочин ирсэн та бүхэндээ бүгд маш их баярлалаа. Нутгийнхан найзуудын төлөөлөл өнөөдөр энэ хүндэтгэн ирсэн байна. Тэгээд Монгол улсын аж үйлдвэрийн гавьяат ажилтан Д. Бадарч, Монгол улсын гавьяат эдийн засагч Намсрайжавын Дүрсүрэн, Монгол улсын гавьяат багш Цэцгээ, Соёлын гавьяат Оросын холбооны улсын соёлын гавьяат ажилтан Төмөрхүүгийн Батмөнх, Монгол улсын гавьяат багш Батням, Улсын хурлын гишүүн асан Монгол улсын гавьяат эдийн засагч Төвдөнгийн Очирхүү, Монгол улсын гавьяат багш Бадарчийн Тэгшбүрэн, Монгол улсын гавьяат багш шилдэг ухааны доктор Очирын Пүрэв, Г. Чогдон, Ч. Янжинсүрэн, Ч. Саруутөгс, Сум нутгийн зөвлөлийн дарга, сумын нутгийн зөвлөлийн дарга Т. Зулзүсэн гэсэн эрхмүүд өнөөдрийн энэ сайхан үйл ажиллагааны эрхэм зочдын төлөөлөл хүргэсэн иржээ. За, 5 номерын ширээ. Хадам дүү нар хүрэлцэн ирсэн байна. Та бүхэнд бас энэ өдрийн мэндийг хүргэе талархал бишүүлье. За, ингээд бүгдээрээ зочдтой бас нэр дуудсан хүмүүс мэндчилээрэй. Б. Дулмаа, Ө. Нямдорж, Б. Долгорсүрэн, Б. Болдбаатар, С. Энхсүрэн, Х. Цэрэнхэл, Д. Оюунбилэг, Д. Зандансүрэн, О. Шинбаяр, Д. Ануудэр, Я. Лхамаа, Н. Лхагвасүрэн гэсэн эрхмүүд өнөөдөр бас хүндтэй урилгын эзэн болж хүрэлцэн иржээ. Хадам дүү нар талархал шүү, чалуу баяр хүргэе. Ширээ номер 14. За, 14 номерын ширээнд мөн одоо хадам дүү нар хүрэлцэн ирсэн байна. Аслан боолод төлөөлөл хүрэлцэн ирсэн байна. Та бүхэндээ талархал шүү. За, хадам дүү нар аслан борлууд маань бас нэр дуудсан хүмүүс зочдтойгоо мэндчилээрэй. Л Амартүвшин, Н Нямсүрэн, Н Энхбаяр, Н Пүрэвсүрэн, Ж Ганбот, Н Мягмарсүрэн, Б Батзаяа, Б Баяртуяа, Мөнхжаргал гэсэн хүмүүс. В Юндам, В Зихүү, Д Хугбаатар, Х Нанжид, Р Санжидмаа гэсэн хүмүүс өнөөдөр бас 14 номерын ширээ хүндтэй зочдын наснаар өргөж иржээ. Баярлалаа. З Баатарчаа, Т Нямхүү, С Дулам, Н Эрдэнэтуяа, Х Наранхав, С Энхбат, Т Жаргалсайхан, С Энхтуяа, Мишидорж, О Хунцагаш, О Жилэг, Г Монгол гэсэн хүмүүс 18 номерын ширээ эрхэм хүндэт юу сонсож байна. Ширээ номер 10 10 номерын ширээ 10. За, 10 номерын ширээ. Одоо энэ зарим хүмүүс сууж байгаа байна. 16 16 дугаар ширээнд бас сууж байгаа байна.. Монгол Улсын сургуулийг хамт төгссөн хамт олон ангийнхан бүгд албан баярыг талархаж байна. За, Жавсан, Оржолтоо, Батбаяр, Мөнхцул, Нанжин Лам, Нэгтуяа, Оюун Цэцэг, Алтан Цэцэг, Дүгэрмаа, Жамин Андагва, Жамин Давг, Алтан Гэрэл, Бат Гам гэсэн Энчин болон гэсэн хүмүүс өнөөдөр мөсний нэг ангийн хамтлагийн төлөө болж иржээ. Жамин Давг, Алтан Гэрэл, Гам Энчин болон гэсэн ийм өнөөдөр бүгдээ болон найз талархаж шүү дээ. Олон баярлалаа. Мөн одоо Монгол Улсын сургуулийн ангийнхан 16 жилийн оролцсон байгаа Дорилог Б. Юм Цэвэн Баяр Хадвас Эстер Дүүрима Энчба Түмэн Жаргал гэсэн хүмүүс талархал баярлалаа. Хүмүүсийн ангийн болон талархаж байна. За, ингээд өнөөдөр таны маань бүрдээс тусал танилцуулах нэлээд одоо хүнд ажил. Энэ энэ сайн бол хамтдаа энэ он цагийг бүтээсэн. Хийх болж хүн дээр сууж бидний цаг хүндхэн унш баяр талаа насан мэдэж байгаа. Баян ярьж байгаа одоо баярны талархаж. Тэгээд 51 жилийн хугацаанд эх орондоо зүтгэж, хөдөлмөрлөж, энэ нийгмийг бүтээж хүйтэн гэрээс 1991 оноос Горьтай аймгийн цацрагын тамгын газарт санхүүгийн хэлтсийн дарга, татварын хэлтсийн дарга, аймгийн цацрагийн орлогч, аймгийн төрийн хянан шалгах хорооны дарга, аймгийн ерөнхий аудитор, аймгийн засаг даргаар 2010 оныг дуустал ажиллаад өндөр насны тэтгэвэртээ суусан байна. Тэтгэвэрт сууссаны дараа нийслэл Улаанбаатар хотод шилжин ирж Мөнхийн өсөг гүрвт дотоод аудитороор 2023 он хүртэл ажиллажээ. Улсад нийтдээ 51 жил хөдөлмөр сэтгэлээ зориулж ирсэн эрхэндээ халуун баяргүй. Энэ хугацаанд зах зээлийн эдийн засгийн шилжилтийн үед жижиг аж ахуйн нэгжийн анхан шатны болон нягтлан бодох бүртгэлийн системийг боловсруулж нэвтрүүлсэн. Бүсчилсэн хөгжлийн үс баримтлалын бичиг баримтыг боловсруулж засгийн газарт өргөн мэдүүлсэн байна. Нийгэм улс төрийн амьдралд идэвхтэй оролцож, улсын тэргүүний нягтлан бодох бүртгэлийн ажилтны зөвлөгөөн, Монголын ахмадын холбооны хоёр удаагийн их хуралд төлөөлөгчөөр оролцож байсан. Монголын ахмадын холбооны хяналтын зөвлөлийн даргаар сонгогдон 2017 оноос хойш ажиллаж байна. Ийм эрхэм өнөөдөр төрдөө үнсүүлж, түмэндээ хөдлүүлж, хийсэн бүтээсэн зүйлдээ эзэн байсан учраас Монгол улсын гавьяат эдийн засагч хэмээх цолыг хүртжээ. Бүгдээрээ халуун баярлалаа алга шүү дээ. Өнөөдөр бид хамтдаа энэ цаг мөчийн дор энэ өргөөнд энэ тайзан дээр нэгэн хүнээс үг сонсох ёстой. Хүн гэдэг амьтан бусдынхаа дэв тусаар, хань ижлийнхаа хайр халамжаар, үр хүүхдийнхаа ивээлээр нутаг орныхоо түмэн олонны дэм тусаар амжилтанд хүрдэг нь энэ амьдралын хамгийн том үнэн бөгөөд сайхан зүйл. Өнөөдөр энэ хүнийг гурван хүүхдийн аав, гурван одоо хүргэн бэрүүдийн аав, ээж, найман сайхан аж зээгийн өвөө эмээ болоход энэ хүний ард түшиг нь байж, тулгуур нь байж, энэ ухамсарт амьдралыг хамтдаа туулах тэр урт замд биеийнх нь нэгэн тал байсан. Эрхэм бол гавьяат эдийн засагчийн маань гэргий Бямжовын Хандсүрэн гуай юм аа. Бүгдээр Хандсүрэн гуайд талархал дэвшүүлж хөтөл үзүүлье. Халуун шээ. Хандсүрэн Горьтой аймгийн халиун сумын уугуул хүний эрх эмч мэргэжилтэн аймгийн. Эцэг эмнэлэг, нийгмийн даатгалын эц шүдний тээгэрч, их эмч, эрүүл мэндийн даатгалын байцаагчаар эмчээр ажиллаж байсан. Улсад нийтдээ 36 жил ажиллаад өндөр насны тэтгэвртэй гарсан. Найрын эзэн Гэмбэжавтай 1976 онд гэр бүл болж гурван хүүхэд төрүүлж өсгөсөн ажилтан гэжээ. Засгийн газрын шагнал болох эрүүлийг хамгааллын тэргүүний ажилтан, хөдөлмөр нийгмийн хамгааллын тэргүүний ажилтан тэмдгээр шагналагдсан. Монгол улсын төрийн дээд шагнал болох хөдөлмөрийн хүндэт медаль, алтан гац албангоор шагнагдсан ийм эрхэм өнөөдөр Монгол улсын гавьяат эдийн засагч аниараа бахархаж, үр хүүхдээрээ бахархаж, нутаг усны түмэн олноороо бахархаж, хамт олон найз нөхдөөр бахан сууж байна. Бүгдээрээ Нямжавын Хагасүрэн таныг халуун албан ёсны тайзнаа. Хүндэтгэн урьж байна. Албан тушаалын авсан. Мөн гавьяатыг бас хүндэтгэн урьж байна. За бүгдээрээ энэ сайхан борлуулалт, энэ сайхан эрхмүүдэд халуун баяр хүргэе талархал шүү дээ. Энэ бүсгүй үгүй бол энэ эрхэм өнөөдөр төрдөө мөнсгүүлж түмэн олонны хүндэтгэлийг хүлээх гэдэг бас дутагдaltaй байсан гэж магадгүй. Энэ хүний төлөө, энэ амьдралын төлөө энэ сайхан бүх зүйл цаг хугацаа зориулж ирсэн. Ханьд бүгд халуун баяр хүргэе. Явж байгаа энийг бас хүндэтгэн урьж байна. За 2021 оноос өмнө бол төрийн одоо бас нэлээд олон шагнал хүртсэн түмэн олондоо хүндлэлтэй Ганжуурын Бямжав гэдэг хүнийг эргээ байсан байх тийм ээ. 2021 оноос хойш бол Монгол улсын гавьяат эдийн засагч Бямжавын гэргий гэдэг одоо бас хариуцлагатай эрхэм одоо шагналыг хамт хүртсэн шүү дээ ойлгож байна. Өнөөдөр яг энэ гавьяатын цайлгын үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн зочдтой хандаж, үр хүүхэддээ хандаж, нутгийн олондоо хандаж, найз нөхөд хамт олон хандаж тэдний сэтгэлийг сонсомоор байна. Мөн бас ханьдаа хандаж хэлэх үг байвал танд микрофон нээлттэй. За баярлалаа та бүхэндээ. За ингэж 2021 онд Монгол улсын гавьяат эдийн засагч талаар шагналсан ханыхаа алдар цолыг 2 жилийн дараа өнөөдөр энэ хүсэн хүлээсэн хүндэтгэлтэй сайхан өдрийг хүсэн хүлээж тэмдэглэж байгаа. Энэ хүндэт урилгыг хүлээж авсан хамт олон найз нөхөд хамтран ажиллаж байсан бүх хүмүүстээ маш их баярлалаа. Та нарынхаа та нартай эрүүл ганц чанар сайн сайхан хүнийг хүсэн ерөөе. Тэгээд өнөөдрийн урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэн та нар мэндчилгээ дэвшүүлээд энэ зам тавтай мөглөөрэй гэж хүсье. Миний хань бол хар наснаас амьдрал, ажил амьдралын төлөө зүтгэсэн амьдралаа тохируулж үр хүүхдээ өсгөж бидний минь насны минь түшиг нэрний минь нөмөр болж явсан ийм хань байгаа. Миний ханийг та бүхэн мэдэхгүй хүн байхгүй бүх хүндээ хүндэтгэлтэй сэтгэл сайтай хөдөлмөрч одоо магтаад байлгаа хэлэх маш их байна. Тийм учраас би бас бие сумтай учраас хөл орж хэлж чадахгүй. Та бүхэндээ ингээд энэ зам тавтай сайхан болоо бүгдээ энэ хүндэт зам тавтай мөглөөрэй гэж хэлсэн. Ангийн хамт олон ихэнх нь намайг таньна. Түрүүч ялангуяа барилгын хамт олон байна. Манай найз байна. 10 жилийн маань байна. Бүгд одоо тань одоо санхүү эдийн засгийн тэргүүнээс танина. Их сургуулийнхнаас зарим нь танина, зарим нь байна. Тэгээ бүгдээрээ ангийн хамт олон ажлын амжилт хүсье. Тэгээд бүгдээрээ дараа сайхан танилцсанаа гэж өдөр. Тэгээ бүгдээрэнд нь ажлын амжилт хүсье, эрүүл мэндийг хүсье. Баярлалаа. Ханьдаа хандаж үг хэлээч гэвэл та бас ямар үг хэлэх вэ? За Бямжаваа танаашаа анхаарлаа тавьж байгаарай. За ханьдаа хандаж миний хань бол үгээрээ сургаж үйлээрээ үлгэрлэдэг ийм зөөлөн сэтгэлтэй зөнч дүү нартай гэжтэй үр хүүхдтэй ажил үүрэгтэй надад түшигтэй насны минь хань юм шүү. Би тэр 500 жил шүү хамт амьдарч биенийхээ биендээ уусаж сэтгэл шингэж өдийг хүрч байгаа ийм хань байгаамаа. Ингээд энэ сайхан өдөр шагналыг хүлээж авсан ханьдаа маш их баярлалаа. Одоо ингээд үлдсэн амьдралаа хоёулаа сайхан өнгөрөөгөөд үүрд хоёулаа хамт байх шүү. Урт насалж удаан жолоо шүү гэж. За, танд маш их баярлалаа. За, бүгдээрээ Бямбажавын хандсан эгчтэй Алуун Баяругийн Ордон Судаанжаргал Тэнэруугийн хамгийн сайн сайхан хүмүүсийг ирж байна. Тэгээд өнөөдрийн сайхан өдөр эрхэм нутгийн ахын маань түр түмэндээ үнэлүүлсэн, үнсүүлсэн сайхан баярт мөч түмэн олонтойгоо хаваалцаж байгаа сайхан мөч байна. Ингээд ахдаа эрүүлийнх аз жаргал урт удаан нас амьдралын хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Ингээд таны бүтээсэн сайхан бүтээлийг түмэн олонд хүргэх гэж байгаадаа туйлын баяртай байна. За, баярлалаа та бүхэндээ. Байгалыг одоо бас зориулж бүтээсэн. Ингээд. За, бид хамтдаа дуулаад маш гоё байж шүү. Манай Гомчоо энд ирчихсэн байна. Гомчоо хаан. Энэ сайхан дууны эзэн. Манай Гомчоо ирчихсэн байна. За, Гомчоо хаан. За, баярлалаа. Өнөөдөр Монгол улсын гавьяат эдийн засагт цол хүртсэн миний найз Ямжийн хүндэтгэлийн арга хэмжээ сайхан болж байна. Тэгэхээр Ямжин бид хоёр 1969 оны намар анх санхүү эдийн засгийн техникумд элсэн орохдоо танилцсан ийм түүхтэй улсууд. Тэгээ манайх зурагтад гэр байсан. Тэгээ Ямжин маань манай гэрт очиж бид хоёр одоо сангийн аж ахуйн авдар саваа нийлүүлж, юмаа нийлүүлж боогоод ингээд манайхаас авдрын сангийн аж ахуйд анх явж ирсэн. Энэ түүхээс бид хоёрын амьдрал эхэлдэг. Ингээд санхүүгийн сургуульд 3 жил суралцаад бодлогын ажлаа хийгээд тэгээ төгсөөд дор дороо одоо ажил амьдрал эхэлсэн ийм хүмүүсээ. Манай Ямалжав бол сургуулийг төгсөөд барилгын салбар, за ингээд аймгийн захиргааны санхүүгийн байгууллага ажилласан газар болгондоо маш шургуу ажил хэрэгч ажиллаж, хамт олонныхоо дундаа нэр хүндтэй ийм одоо болсон хүчин байсан. Тэгээд ялангуяа Монголын одоо санхүүд бүртгэл ийм одоо анхны шинэ тогтолцоо бүрдүүлэх. За ингээд санхүүгийн сахилгыг бэхжүүлэх, бүртгэл тооцоог сайжруулахад одоо гавьяа байгуулж ажилласан ийм одоо хүн аргагүй л одоо Монгол улсын гавьяат эдийн засагч талаар шагнагдах ёстой 20 нэмэр одоо улсдаа оруулсан ийм хүн байгаамаа. Тэгээ бид нар олон жил сайхан нөхөрлөж Нягдар сангийн яаманд одоо цуг ажиллаж, санхүү эдийн засгийн мэргэжил эзэмшиж, бусдаас илүү битээр дотно нөхөрлөж байсан учраас найздаа одоо хүндэтгэлтэй хандаж баярлж явдгийн. Ингээд Ямалжав найздаа улам урт насалж удаан жаргахын ерөөл дэвшүүлж, үр хүүхэд гэр бүлээрээ манижлээрээ өнөр өтгөн сайн сайхан амьдрахын өлзийтийн ерөөлийг дээш дээш нь өргөн дэвшүүлж байна. За өнөөдөр их сайхан өдөр байна. За хөгшчүүдийн ярьдгаар бөөсөө хуваалцах бүл дүү нар их миний бүл дүү Монгол улсын төрийн дээд шагнал гавьяат эдийн засагт цол тэмдгээ тэмдэглэж ах дүү найз нөхөд хамтарсан нөхдүүдтэйгээ сайхан хүндэтгэлийг хүлээн авалт хийж байна. За Бямбажав маань бид хоёр багасаа нэг дорой өссөн. Бямбажавыг одоо дөнгөж 8 дугаар анги төгсөхөд нь манай ээж гэртээ байлгаж би багшийн сургуульд Бямбажав маань санхүүгийн техникумд миний тоог боддог. Би орос хэл монгол хэлийг хийдэг. Нэг гэр барьж өгч бид нар оюутнууд хамт амьдарч байлаа. За дараа нь тэгээд Цоодол, Давгсэрэн, Ганболд тэрийг нэг нэгээр нь оруулж ирж одоо хотод амьдруулж хоолонд нь хүргэж байсан мундаг накс эгчийнх нь том охин байна. За ингээд Бямбажав маань хүүхэд байхын маш хөдөлмөрч, юмд их тууштай ханддаг, маш хатуужилтай, эхэлсэн юмаа одоо дуустал хийдэг тийм хөдөлмөрч хүүхэд байсан. А бид одоо Горолдон аймгийн Шарга суманд одоо зуныхаа амралтаар ээжтэйгээ одоо накс ахындаа очиод хэдүүлээ аргал түүн, заг түүн, тэгээд аргатай түлээгээ өргөөд би дийлэхгүй, уурандаа нөгөөдхөө өргөхгүй дийлэхгүй Бямбажав маань туслаад ингээд хүүхэд бага наснаасаа эхлээд нэг гэртээ нэг дор амьдарч байлаа. Миний дүү маш таадаг юманд хүлээцтэй ийм мундаг хүүхэд байгаамаа. За ингээд дүүгийнхаа одоо гэр бүл хандаа дүү нартаа 10 дүүгээ одоо бүгдийг хоолнд нь хүргэж одоо 9 мэнд сайхан хамт өдөө болтол амьдарч байна. Ингээд саяхан 2020 оны үед одоо нутагтаа 10 дүүгээ дагуулж төрсөн газараа очиж сайхан яваад ирсэн. Их баярлдаг шүү дүүдээ. Ингээд миний дүү улам ихийг бүтээж үр хүүхэд тань нөхөртэй олон жил хамтран сайхан амьдрах болтугай гэж ерөөе. За би 1977 онд барилгын яамд ажиллаж байгаад Говь-Алтай аймгийн барилга конторын даргаар очсон. За тэр үед бол одоо бид бүгд л залуу 30 иргэм насны улсууд байлаа. Манай барилга конторын ерөнхий нягтлан одоо Бямбажав байсан. За тэгээд тэр үед одоо дандаа тийм дээд сургууль төгссөн, ажилдаа туршигдсан хамт олонны дунд бол би очсондоо их баяртай байдаг. Би одоо энэ ажилд одоо ингэж тийм яамны одоо аппаратын ажилд ажиллаж байгаад үйлдвэрлэл дээр гарахад энэ ажилд бол одоо манай энэ хамт олон маш их туслалцаа үзүүлж одоо ажилд дадлагажиж туршлагажихад бол одоо. Чухал ач холбогдолтой байсан. Санхүүгийн хувьд бол одоо маш няхуур нямбай манай Бямбажив бол бүх юмыг бол одоо ингэж өөрийн бодсон санасандаа тааруулж хийдэг, дороо одоо удирдлагандаа байгаа хүмүүсүүдийг бол одоо их сургаж дадлагажуулдаг. За тэдэнд бол одоо мэдж байгаа одоо юмаа бол зааж сургаж одоо ийм нях нямбай хүн байсан. Тэгээ Бямбажив бол одоо их ажилд их түшиг тулгуур болж явсан. За санхүүгийн талын юмд бол ажилд бол одоо би санаа зовох юм байдаггүй. Бямбажив бүх юмыг гүйцэтгэх нь ийм байдаг, тийм байна гэдэг мэргэжлийн үүднээс одоо тайлбарлаж хэлж ярьж өгдөг байсан. Одоо миний хамгийн одоо анхны маш чухал одоо хамтрагч минь байсан юм аа. Тэгээд Бямбажив одоо ингээд гавьяат эдийн засагч болж энерги одоо төрийн өндөр албан тушаалд одоо төрийн өндөр шагнал авсан явдалд бол одоо баяр хүргэж байна. Улам их ажлын амжилт гаргаж улам их одоо хөдөлмөрлөөрэй гэж хүсье. За манай Бямбажив бид нар бол энэ амьдралын 50 гаруй жилд нь одоо салшгүй хамт байсан хоёр байгаамаа. Анх санхүүгийн сургуулийн хөдөөнөөс ирсэн хоёр оюутан нөхөрлөж хотын хүүхд болтлоо 4 жил хамт явсан. Дараа нь Алтайд нягтлан будагчдаар очиод л айл өрх толгойлтлоо өмд бүжигнэж хамт явсан. За дараа нь намайг хэвлэх үйлдвэрийн ерөнхий нягтлан будагч болсны дараа аав нь манайд одоо ажиллаж тэр сайхан хөгшин тэтгэвэртэй тэндээс гарч бид нар бас нэг сайхан баяр хөөртэй байсан. Дараа нь би Бямбажив хаан төрөлх нутаг Шарга сум нэгдлийн даргаар очиж 4 жил ажиллахад тэнд л бас одоо миний нөхөр байнга найзаашаа явж нэг нутгийн төрсөн нутгийнхаа тухай ярьж хөөрч өндөр сайхан урдан богдын ороогоор зугаалж аялаж ажил хөдөлмөр өрнөсөн шаргын халуун говь тэр сайхан уул ус байгалийн сайханд ажлаа чанжуулж андалж нөхөрлөж явлаа. За хамгийн сүүлд нь бид хоёр аймгийн намын хороонд хоёр дэд дарга нь байж Ховёлтой аймагт удаа дараа сонгогдож ажилласан Жасраа гуай, Очирхүү гişүү хоёрыг Бямбажив маань хойд тойргоор авч явж, за манай Цогтбаатар Санжил гişүү хоёрыг би урд тойргоор авч явж, тэгээд одоо төр ард түмнийг холбох үүргээ амжилттай биелүүлж ирсэн. Одоо ч одоо бид тэр Улаанбаатарт ойр ойрхон уулзаж бас одоо улс Монголдоо хэрэгтэй зүйл байдаг бол түүний төлөө зүтгэж яваа ийм сайхан найзууд аа. Тэгээ одоо олон хүүхэдтэй хоёр айлын хоёр ууган хүүхэд нэг мэргэжлийнх сэтгэл санаа өссөн төрсөн орчин адилхан байдаг. Найзтайгаа бол одоо олон удаа олон жил ингэж одоо сайхан нөхөрлөж найзалж явна гэж боддог. Тэгээд найзынхаа одоо энэ баяр өдрийг тохиолдуулан авиат эдийн засагч болсонд нь улам их талархаж байгаагаа илэрхийлж гэр бүлд нь эрүүл сайн сайхныг аз жаргалыг хүсэн ерөөе. Ахдаа эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Биднийг цаашдаа байнга ингэж үлгэрлэж биднийг одоо хөтөлж аавын минь оронд аав, ээжийн минь оронд ээж болж явах болтугай гэж танаасаа хүсэн ерөөж байна. Бидний эрхэм хүндэт ах маань олон жилийнхаа хөдөлмөр бүтээлийг үнэлүүлж Монгол улсын гавьяат эдийн засагч хэмээх эрхэм хүндтэй цолоор шагнагдсан явдалд баяр хүргэж танаараа бид нар бахархаж байна. За хийсэн юмтай, хийсэн ажилдаа хэл хөттэй үлгэр жишээ болсон ах таныхаа энэхүү эрхэм хүндэт цолны үргэлжлэл үр хүүхэд хамаатан садан ирээдүйн хуучаас нь бас хөдөлмөрийн өндөр амжилтаар олон олон гавьяатууд өрн гарна гэдэгт бас итгэж байна. За хайртай ханьдаа эгчд минь за үр хүүхдүүддээ садан төрөл бидэндээ ахан дүүсдээ өмөх түшиг нь болсон эрхэм ахаараа үргэлж бахархаж явдаг. Ханьдаа одоо цаашдаа улам эрүүл энх байж удаан наслахын бас ерөөлийг өргөё. Баяраа эзэлж, гавьяаттай хүндэтгэл үзүүлж дурдсан зэрэг авахуулъя. За мэндийн зөрүүтэй, андын журамтай, ахан дүүс мэт хүндэн дээдэлдэг засаг намын бүлгийн нэг Ганжин Жожогийн. Жажаа дуусчихъя. Таны хүү Алтай хийсэн ажилдаа хийсэн юмдаа хэлэх үгтэй нутаг бүхнээ бахархаж оюун тэсгээд Монгол Улсын гавьяат эдийн засагч барилгатай тусваа. За, өнөөдөр самбар маш их баярлалаа. Гадаад улсын сайхан дурсамжийг одоо бүтээж байгаа бүх зочдоо маш их баярлалаа. Эрен насны амьдрал өчилж хамтдаа ажил зүтгэж, найз нөхөрлөж, амьдралын сайн бүрийг хамтдаа бүтээсэн та бүхэндээ баярлалаа. Шүү дээ. Энэ жишээ энэ асуудал гэж байна. Одоо энэ байна. Тэгээ энэ зургийг бас энд найдаа одоо. За би тэд эдийн сургуулийн Монгол Улсын их сургуулийг Бямбажавтайгаа хамт төгссөн ангийн мөн надад Нагуйван аймгийн засаг дарга байсан Гавьяат чолоо нөхдүүд хөдөлгөж байна. За бүгд анхаарч байгаа эхлээд 6 хурна. 6 хурчаад зололдох юм дараа нь маш байна. За яа. Байлаа. Хүн нийтдээ одоо эзэн болно гэдэг манай Бямбажав төсөөлдөг. Манай Бямбажав мундаг эдийн засагч бас аудитор, тэгээд шагнал эзнээ. Бямбажав дарга маань өнөөдөр Монгол Улсын гавьяат эдийн засагт туссныхоо хүндэтгэлийн сайлгыг хийж байгаа. Бид бүхэнд нэг баярт үйл явдал болж байгаа маа. За Гуйвалтай аймгийн энэ засгийн тамгын газар захиргаа санхүүгийн хаан болон удирдлагын багийн хаан болондоо маш баярлалаа. Энэ хол газараас оргин ирж нутгийнхаа нэрнийг хүндэтгсэн та бүхэнд тодорхой биш үү. Өнөөдөр үйл ажиллагаанд хүндтэй болгон хүлээн авч хүрэлцэн ирж сайхан дурсамжийн нэгэн хэсэг бүгдээрээ халуун баяр үгүй тодорхой биш үү. Уучлаарай. Сайхан амт хүмүүсийн маань найзууд биднээс тал гэж ийм сайхан дуу бүтээсэн сайхан дууны айлыг Монгол Улсын сайхан дуу бүтээж зур усгая гэсэн. Баяр эцэст зориулаад эндийн Бяндурын суваг устгах энэ зам Тэгэхээр тэрнээс илүү ном. Ингээд би одоо бас өөрийнхөө гэр бүлийн юмыг бас гардуулж майны хөгшин барьж байна. За энэ манай гэр бүлээс ахдаа бас өгч байгаа бэлгэдээ бид Дараагийн үйл ажиллагаанд орно. Бүгдээрээ бужигнахгүйгээр маш зохион 17 номерын ширээ буюу бид хүмүүсийн зургийг аваа. Ургамынхан байна. За бүгдээрээ.. Улсын зөвлөлийнхэн манай хөл засгийн элчүүд болон гишүүн маань сая хэллээ. Ундрахтай уужим хоолойн салхин сэвшээтэй учир баярын өлгийн хурсан шар. Нэг ангиас ингээ яваад 10 төгссөн ийм улсууд байх юм аа манай. Энд бол одоо бас нэг 5 6 гавьяат нэг говь ингээд цэцэг ногоод илэрч яг мань яг бид нар шиг өнөөдөр баясаж баярлаж байгаа гэдэгт би итгэлтэй байна. За энэ гарч гарын мэндийг гаргадаг хүмүүс хөлөг үгээр гарч ирээд зогсож хэрэглээгээр бүгд очиод гарын мэндийг гаргадаг. За манайхаа зураг авах авчаад дараа нь ингээд тийшээ барь мэдэх олон хүмүүс мэндийнхээ суваг сонсъё. За. Хамтдаа босоорой.